Сонсогч та бүхэндээ шинэ 7 хоногийн мэндийг хүргэе. Amis Time podcast-ийн зэрэгэлдээ ертөнцийн шинэ дугаар ороход бэлэн боллоо. Тэгээд манайхан дурдаг юмудаа дараад дэмжээд өгөөрэй. Баярлалаа. Хардаарсан зүүчиг уучрал буюу байшинда хорогдсон сүнс. Тэр орой Баторж нэлийн халамцуу гэртээ ирсэн байна. Ам нь хатаж цангаж байсан тул халуун савтай цайгаа хууш авахж уугаад унтахаар хэвтэв. Шүн дунд гинэт цочин сэрвэл таслахаанд бүдэг гэрэлтэй өөрийнх нь дээрээс ямар нэг амтан тонгоож байхыг тэр мэдрэв. Зочин харавал толгойдоо можооны жижиг сүгцөө олгож өтгөн хүрэн цус нүүрлүү нурсаж хатснаас тал нүүр нь бараан. Нөгөө тал нь яс шиг ухаа цагаан нүртэй. Хүлхгэр цагаан хувцастай эмэгтэй цусан улаануудээр зэвүүтэй ширтэж байгааг хараад цахирцах холоогоор "Зайлчи, яв!" гэж хашаарад өөрийн мэдлэгээ гар сарвагнуулан цохиж авахыг оролдсон боловч гар нь хийх осон агаар самартахаас хэтэрсэнгүй. Нөгөө эмэгтэй сэтгэл ширхийн дуугаар төмөр хавирах мэт хөхрөн. Харин чи өөрөө зайл. Хинэн зайлхаа уудахгүй үзнэ гэд урд ургасан хумстай гараа урагш сунгахад багалзуур хоолоод нь мөс шиг хүтэн гар хүрэх шиг болоход тэр ухаалтан унтсан байна. Өглөө нар мандсны дараа л арай гэцэргэв. Урд шөнийн явдал нь зүүд байв уу? Хэд хоног тасралтгүй арх уусны улмаас архины цагаан солио тусвуу хэмээн гүн бодол дарагдан хэсэг хэвтжээ. Ийхүү хэвтэж хэсэг тайвширснаа босгоор шийдэв. Дороос нь чийг татхад хүнжлөө сөхөж харавал орны цагаан даавн шарлаж гуцсан нойтон байхыг мэдээд баларсан хог орондоо шийчгэж гэж мэдээд хэдий ганцаараа байсан ч гэлээ өөрөөсөө ичих шиг болов. Босож хаалга цонхныхоо төгжээг шалгаж үзвэл хаалга давхар цоочтой. Хоёр цонхон ч мөн төгжээтэй байсан тул уусан архинда солиорчээ гэж бодов. Эднийг шинэ байшинд нүүж ороод хурдуул долоохон хонож буй. Баторж эхнэр Янжин, хүү Баярдод, охин Баярмаа нарын хамт хэдэн жил айлын хөсний өрөө дамжин амьдарч явсаар өнөөртгөн өндөр юм галалдагч гэсэн өөрийн гэсэн оронтой болёо гэж хин хүнгүй мэрэж амтан ах дүү нараасаа тус дэм авч энэ байшинг санснаас хэм дунаар худалдаж авсан бөгөөд эхнэр нь Баянгор аймагт байдаг аав ээж дээрээ очиж ганц 2 кг ноолоор олж ирэхээр хүүхдүүдээ аван хөдөө явсан байна. Авчирсан ноолоороо борлуулад гэр орондоо буйдан шүүгээс ав авах зорилготой эхнэрээ явснаас хойш Баторж сэт-сэвээгүй архитаж гэр орондоо найзуудаа авчирнаар гэж цэнгисээр хэдэн хоног болсны эцэст өнгөрсөн шөнө ганцаараа хонсон нь. Дотор гэж зараа залгичихсан юм шиг байсан тул бушуухан очиж 100 татъя гэж шийдсэн Баторж ажил руугаа яаран явв. Үрзгэр царайсаар ажил дээрээ ирж хувцас солих хүрээнд ороод хувцсны шүүгийг онгойлгохол шүүгийн дотор нь урд шөнийн толгойтой сүх цоолгож тал нүүр нь нийл цус болсон цагаан хувцастай аимшигтай эмэгтэй зогсож байх нь тэр. Зандарч балмагцсан Баторж нүдэ арчин сайтар харвал урт хоёр соёо бүхий амаа мурийлхан 10 гарын долоовор хурууга чичлэн зогсож байв. Анхны тааралцсан хинтээж хамаагүй хувааж ундаа гэж бодон замдаа дэлгүүрээс авчирсан архи салгасан гараараа халааснасаа гаргаж бөглөөг нь ширтгий тэл мөшгөн онгойлгоод хахад цацсан нэг амсаахаар залхилж өргөв. Баторж сүүлийн 2-3 жил архинд дондох болсон ч хаа очиж ганцаараа архи ууж үзээгүй нэг. Анх удаа цор ганцаараа архи ууж буйн энэ бөгөөд архиа талаас нонгортол залхиглаад хувцсныхаа шүүгээрээ зүрх алдан харвал ажлынх нь хувцс үлгүүтэй байгаагаас өөр юу ч алга. Хөөхи
Мань хүн бүр ингээд ганцаараа булганаад байдаг болсон юм уу? Би ч гэсэн яг өвхтөг дээрээ байна гэж паригад удаа хүн хэлэхэд нь зочоод эргэж харвал түүний найз сүүлийн үед архины ганцах сайхан нийлэх болоод буй хамт ажилдаг отхоо зогсож байх нь тэр. Найзаагаа харсан Баторж эрх хүүхэд шиг хошоогоо өмөлзүүлэн тунирхаж шилтэй архиа найздаа сарваагаад гэмин би нэг бол солиорсон бах нөгөө бол надад богчдгөр шүглчихсэн юм шиг байна гэд өөр тохиолдсон явдлыг ойлгоно ярьлаа. Хаяа нэг архи балхан яриаг нь хайнга духан сонсож суусан отхоо төгсгөлдөн. За согтуу минь чи сормуусаал хараа биз гэдэг шиг юм болоо байлгүй. Орой би танад очиж хань болж хонё л доо. Хүнээс мөнгө зээлчих юм бол уржигдрийн танад аваач чонсон цогцлмаа гэдэг тэр намхан бүдүүх хүүхнийг аваад очие. Гэхдээ нь Баторж дуугүй л толгой тохив. Ингээд хоёр найз мөнгө зээлэх ирэлт гарч ээлжээ халагчаасаа дараа нь 10 нь буцааж өгөхөөр тохирж 20,000 төгрөг зээлдээд материалын тасалдлаас болж хийгч ажилгүй байсан тул дөнгөж өдий хоолны дараа цогцлмаа хэмээх намхан бүдүүн бүсгүйг дагуулan Баторжийн очицгоосааж. Ингээд тэд арх дарс, шар айраг, хяам зууш мөнгөндөө тохируулан авч очингуутаал хоол хийж эдээ ундаагаас сүгнэн ойройрхон хідэн хундаг тулгасны дараа дуун чангаран үг гошрон яриа зад гарч эхлэв. Тэр үед цогцлмаа би та хоёрт бүх талаараа бүрэн үйлчлэхэд бэлэн хэмээн тунхаглан зарснаас хойш тэд бүрч ирээ цэрээ алдаж эхлэв. Сүүлдээ эр хүний жаргал эдэлж байна хэмээн ташууран бодож үдшийн бүрийнхий өөрийн унган харанхуугаар жохом юу болохыг төсөөлөгч үгүй байлаа. Зархтын аг садарлан самуурах ажилдаа баггүй хөлчөж буруу зөв хоолоогоор дуудуулж сууснаа. Цогцлмаа гинэт муухай ойрлон цонхроо заав. Өсвийн заасан зүг харвал цонхны хөшгөн дээгүүр сэгсгэр үстэй толгой цухан харж байв. Бүгд балмагтан хөдөлжиж дуурч чадалгүй хэсэг суусны эцэст отход зориглон ам нээж. За муусан тэнмэл хулгайч нарл байгаа биз би гараад нам цохиод хөөгөө явуулчих гэд шалны мод шүрэн ухс хийснээ үүдэн цогтосов. Хаалга онгойлох тул Баторжийн яриад байсан нөгөө цагаан хувцастай толгойдоо сүх цоолгосон хүүхэн зогсож байх нь тэр. Отхоо би хийм хараад байна уу? Яахарахгүй л нэг амар хүүхэн зогсож байсан да химээ өглөж байснаа хаалгаахан төгчөн буцан ирж суугаад одоо юу ч гэсэн өнгөрсөн авчирсан арх пива угаад гонцгой ямар асгалтай нэш өглөө учир нь олдох биз бид согтчоод солио гаж юм гарсан ч яж болно шүү дээ гэж тайвшруулахад нөгөө хоёр нь хаалга цонх руу хилэмхийн харснаа толгой дохин зөвшөөрч урдаа байсан хундахтай архийг бүгд авч хүндэрцгөөлөө. Цонхны хөшгөний дээгүүр харагдаж байсан сэгсгэр толгойч алга болсон учраас тэд ууг идэх ажилдаа гавшгааллаа. Шүн төлөөр тэд бараг мал болтлоо согтсон боловч согтуу хүн сохор ухаантай гэгчийн үлгэрээр хоёр эрэгтэй нь бүсгүйхийн бүх хувцсыг тайлан шалтлаад дундаа хийж унтсан байна. Орны хамгийн агуур хэвтсэн Баторжийн биеийг хүйт хүмүүс хайрах шиг болоход үгүй би ханан талаар хэвтээгүй юмсан юу хайрдаг билээ химээ сэрсэн сэрээгүй хоёрын хооронд зүрэмгэлэн харвал цогцлмаа тхүү хоёр тас тэврэлтэн дөнгөнтөл хорихрах бөгөөд өөрийнх нь өмнөр цагаан хувцастай сүүдий сэм хэвтэх нь нөгөө шулмас юм мөн аж. Төвний цог шиг хоёр улаанууд өмнөөс нь цоргин ширтэж уруулн хөдлөн. Чи намайг гаргалаа. Би чам дээр шүн бүхэн ирж байна.
гэж шивнэж байлаа. Баторч нойрон дундаа хинэгэнтэй л дотн харьцаанд ороод байснаа тамхам санав. Танчаад яасан сайхан. Хар тамхиа татаад ахаад хоёлаа хийлдэ химэн нэг эмэгтэй хүн шамдан гуйж шал хийдэл үнсэж байсан нь санаанд орлоо. Хүнчлөө толгоо дээгүүрээ битүүлэн нөмрөөд тэврэлтийн хөвдөх хоёр руу наалтан шахвал тэр хоёрын зүгээс халуун төөнөн нөгөө талаас нь мөсөөр хайрах мэт болно. Баторч хүнжлөөсөө ч цухаж чадалгүй бөмбөн чичирсээр өглөө болгон ажилдаа ч очсонгүй. Нөгөө хоёроо би муу гэж хэлүүлчихэд шууд л гандан тэгшлэг хийд явж өвг эцгийнхээ дотн танил өвгөн лам дээр очиж учир байдлаа хийсэн байна. Хэдий нас өндөр болсон ч гэлээ ухаан санаас харуулхан эрдэм номтой өвгөн лам хэлэхтэй. За хүү минь тэр байшинд чинь үхээрийн бузар шингэж харгаралтай бүсгүй хүний сүнс хорогдсон юм байна. Даруйхан аргалуулахгүй бол та нарын амь насанд зүвтэй. Би өнөө маргаашгүй хідэн шавнаартайгаа очиж ном уншиж өгье. Лав 3 хоног уншихаас нааш болохгүй байх гэж магнагийн тэнэлгсэн бөгөөд үнэхээр ч шавнаартайгаа ирж зодл өөжин тавьж ном уншсны эцэст цагаан хувцастай им сэгсгэр үст ирийн сүгс өдөр бараа тураагүй алга болсон байна. Баторч хожим нь өвгөн ламтныг зориуд очиж тэр байшинд хэний сүнс хорогдож юуны учир үхээрийн бузар шингэснийг асуухад 1980-ад оны ихээр хотын төвд байсан хужаа нарыг баян хошуу руу нүүлгэсэндээ гэрийн эзэн хужаа дэг хэдлээ нүүж ирсэн байх. Ядуу айлын залуу охиныг их мөнгөөр худалдаж авсан бололтой. Тэгээд түүнийгээ хартаж сухтаж алаад мөчлөн хээр аваачиж булаад дараа нь цагдаад баригдах болохдоо өөрийгөө боомлж хөнөөсөн л болов гэсэн байна. Дараа нь чи ихөө гэр бүлийнхээ хүнийг эзгүй хөнгөн хомгоо явдал гаргаад байгаа юм биш биз гэж сануулгаад Баторч нүрээ мэдчилгэн толгой тохин суусан байна. Өвгөн ламын ярьсныг баруун айлынх нь хүмүүс баталсан бөгөөд энэ байшингийн эзэн Ли овогт буу пажуу гэдэг мөрөөдөө тоглоомд хам хөрөнгөө барж хоосорсон нутаг нэгтнээсээ охиныг нь чамгүй үнээр авсан юм. Охин нь энд 65 дугаар сургууль сурч байсан Монгол хүүтэй үерхдэг байсан юм билээ. Тэрийг мэдсэн Ли овогт охиныг сухтаж алаад хээр аваачиж хайчихсан нь жил гаруун дараа илэрх болоод ирэхээрээ охиныг цогцыг аваачиж хайсан газартаа очиод модноос баймлаад өгчихсэн гэдэг. Өгөхөөсөө сарын юм байшингаа хямдхан зарсан нь дамжсаар яваад танаад ирсэн энэ л дээ гэж ярихад Баторч өвгөн ламын чадал эрдмийг үнэнхөө биширч арх дарс авгаа хүүхэнтэй холбоотой асуудлаас аль болох хол явахыг хичээх болсон гин билээ. Яахны түүхийг уншиж хүрэглээ. Түүхүүд юу н богинохон олон байгаад байгаа учраас өдөртөө нэг 2-ыг хүргэжэвэл зүгээр юм болов уу гэж бодлоо. За ингээд дараагийн түүх. Чөтгөртэй бууз. Энэ хорвоо ертөнц өнгөнгийн сонин хачин үнэн худал итгэмээргүй зүйлээр дүүрэн байдаг. Зарим нэг нь харсан, үдсэн, сонссон гэж ярьцгаадаг. Сонсогч танд нэгэн зүйлийн талаар олон жилийн дараа хүргэж байгаа нь. Энэхүү явдал 1980-ад оны дунд үед болсон гэдэг. Нэг удаа тээврийн 3 жолооч Баруун аймгийг чиглээд ачаа-ачин замд гархан тэр. Энэ 3 жолоочийн хоёр нь олон жил тээвэрт явсан Ахмад жолооч нар. Нөгөөх нь анхудаа алсын замд дөрөөж ийж байгаа шинэхэн залуухан жолооч байлаа. Гуруула зам гээчийг ивгсээр яваад орой хариг бүрээ болохоос өмнө зогсцоож цай авандаа ууцгаах зур хамгийн Ахмад жолооч нь. Гуруула одоо ийшээ нилээ давхаад 2 даваа давж хончхоод
өглөө эртхэн хөдлөнө гэхэд нөгөө Ахмад жолооч нь мөн дэмжин харин залуу дуугүй байсаар цаашаа хөдөлцгөө. Өвлийн шөнө одод тэнгэрт гялалзсан нимкэн цагаан цас эргүү талыг хутсан байлаа. Хэсэг давсны эцэст шин жолооч ядарсан бололтой нэлээд нойр нөхөрсөн байна. Тэгээд давхиж явахдаа сарны туяанд уулын ингэрт харлаж байгаа өвлжийг хараад тэнд хонхоор шидэж урд явсан ахыгаа сигналд зогсоогоод "Аха, би энэ өвлжөөнд хонлоо. Харахад нөмөр нөөлг нь их, машинд ч нэмэртэй юм шиг байна" гэж хэлэхэд нөгөө жолооч нь "Гүй чи юугаа яриад байгаа юм бэ? Энд чинь хүн хонох нь битгийхэл айл өвлждгүү, айхтар ширүүн газар гисэн" гэхэд залуу "Оо, зүгээр ахаа. Би эндээ хончихъя. Би ямар тийм юмыг тоох ш. Та хоёр төрүүлээд явж хонох газраа хончих. Би өглөө ирж яваад очие" гэж хэлээд өвлжөөрөө дахиад явчихав. Өвлжөөнд очиход үнэхээр дулаахан байв. Залуу машинаа хэсэг халааж байгаад хөвөнтэй хужлахаар хужиж өөрөө кабинд ороод унтахаар хэвтэв. Хэсэг зүүрмүүлж байтал гинэт эмэгтэй хүний уйлах шиг чимээ гарахад залуу сэрээд тоосон шинжгүй буцаад унтав. Дахиад унтаад байж байтал ингэр цээжийг нь хүйт юм хайрах шиг болоход залуу зочин сэрээд гартал сарны гэрэл эмэгтэй хүнийх гимбэр нарийхан мойнисэн цагаангаар арын шилээр нь гарч ирэхэд айсан залуу өмхөмгийн босоод тэргээ асааж хаашаа явсныг ч мэдэхгүй нөгөө хоёр жолооч тэр ухаан мэдрэл бүхэн давхиж ирсэн байна. Нөгөө хоёрыг хараад нүднээс нулимс гоожиж царай нь зэвхий дааж дуун гарахаа байсан байв. Хоёр Ахмад жолооч "Гүй яаваа миний дүү, юу болов?" гэхэд дуурч чадахгүй байснаа босон зүйлийн талаар цухас дуртаад ухаан алдчихав. Сандарсан хоёр жолооч ойрхон айлыг зорж очиод нөгөө залууг аваад орсон байна. Яваад ороход хоёр настай хөвгчүү сууж байв. Нөгөө хоёр болсон явдлын талаар дуртахад өвгөн эмгэн хоёр сандарч хоёр жолоочд хандаад "Гүй тэр тэгэн дээхэн үед манай нутгийн Батноров гэдэг айлын охин тэр өвлжөөнд юуны учраас тэр юм хинч мэдэхгүй хоолоогоо баймлаад өгчихсэн юм. Тэрнээс хойш тэнд айл өвлжхөө байж чөтгөр шуламтай гэж ярьдаг болсон" хэмээн хэлв. Харамсалтай залуу ухаан оролгүй дими ярьсаар 3 хоногийн дараа нас барсан байна. Залуугийн цээжин дээр хүний гарын 5 хурууны аяар ус ургасан байсныг хүмүүс гэрчлэг ярьдаг юм хэмээн Ахмад жолооч нэмэт гойхуулсан юм. Харин талигаач залуугийн хувьд омог бардам залуу насндаа аархаж яваад ийхүү өнгөрсөн байна. Ахмад жолоочийн ярьсныг та бүхэнд ямар нэгэн гачир нэмэлгүй сонсноо чадан ядан бичиж явууллаа. Хэмээсэн байна. За өнөөдрийн дугаартаа хамт байсан бүх сонсогчдоо баярлалаа. Дараагийнхаа дугаараар иргэн баяртайгаар уулзцгаая. Хураа ширэг бүэ.